За сайн байна уу бүгд энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдрийн сэдв өргөө буюу нийслэл хүрээнд байсан хүний мах иддэг байсан нохтын тухай ярих байгаа. За тэгээ энэ хүү сэдвээсээ салаалаад улбаалаад өөр сэдвлүү ороод явна шүү. За тэрийг хэлчихье. За энэ хүний мах иддэг нохот гэдээ яриад эхлэхээр эн чинь тухайн үед одоо Монголын манаар дэргэд хүнийг нас барсан хүнийг ил тавьж оршуулдаг байсантай холбоотой байгаамаа. За тэгээд ил тавьж оршуулах гэдэг зүйлийг ухаан судлаад үзэхээр энэ бол төвдийн буюу шарын шашин Монголд илгэрсэнтэй холбоотой асуудал болоо явчихж байгаа. За Монголд бол шарын шашныг хөгжүүлэх үндсийг бол Төмдийн Алтан хаан 1507-оос 1582 оны үед амьдарч байсан хүн энэ ч 16 дугаар зууны үе болоо явчихж байна гэсэн үг. За тэгээд Төмдийн Алтан хаан гэдэг хүн бол тавьсан бөгөөд тэрээр 1576 онд Төвдийн шашны тэргүүн Содон Жамц гэдэг хүнийг хүндэтгээд залж Монголд ирүүлээд өөрөө тэргүүлэн ордсын бусад ноёдыг дагуулan шарын шашинд орж Содон Жамц хутагтыг бүх шарын шашны толгойлогч гэж өргөмжилж Далай лам гэдэг цолыг түүнд өргөжээ. За үүний хариуд Содон Жамц Алтан хаанд Хувдлын хааны бүх цолыг зүүхийг зөвшөөрчээ гэж. За түүний дараа анх дугаар богд өндөр гэгээн зан узар гол төлөөлөгч болон тодорч лам нарын номд хувцас уншлаг хурал номын дэг ёс ая их шиг бүхнийг Монгол орны эрс тэс уур цаг уур газар зүйн байршил Монгол хүний зан заншил ахуйн нөхцөлийн онцлогтой уялдуулан Монголын гэх өвөрмөц хэв шинжтэй бурхны шашныг үндэслэн анх хөгжүүлж байсан юм байна. За тэр Содном дорж гэж хүнээс улбаалаад нэг ямар зовлонт шодном гэж гэдэг. За тэгээд зан 6 өвлж яваад 20 дугаар зууны ихэнхэд халах 4 аймгийн 80 гаруй хошууны нийт 700 орчим сүм хийдэд 115 мянган орчим лам шавилан сууж тэдгээр сүм хийдэн аажмаар суурь амьдралтай төвүүд хувирч гар үйлдвэрлэл арилжаа худалдаа үйлчилгээний газрууд хөгжижээ. За өндөр гэгээн зан узраас эхлээд 8 дугаар богд Жавзан дам хотогтын үе хүртэл шарын шашин цэцэглэг хөгжихийн хамт гүн ухаан зурхай эмнэлэг урдлаг хэл шинжлэл хэвлэл ёс суртахуун нэвтэрч ард түмнийг гэгэрүүлэхэд ихээхэн тус нэмэр болсон байдаг. За энийг бол бас үед өөрөөр тайлбарлаа. За манжийн суртал монголчуудыг дарах гэж оруулж ирсэн шашин хэмээн бас үцэцгэх нэг их хэсэг нь бас байна лээ шүү гэж ерөн байдаг таач. За ингээд эндээс хараад үзэхээр энэ хүн ил тавьдаг ёс нь шарын шашин буюу төвдөөс гаралтай зан үйл гэж ойлгож болно. За тэгэд төвд гэдэг тэгэхээр энэ төвд ч өөрөө бас ийм ил оршуулах зан үйлтэй. Үүнийг нь болохоор тэнгэрээ оршуулах гэдэг юм. За нас нөхцсөн хүнийг бол нэг 2 хоног өнгөрснийхэн дараа нэг 2 хоногийн дараа яадаг юм бэлээ. Гар хөл мөлийг нь тэгж тастаад шуунд өгдөг байгаа. Цагаан тас гэвүүд шуунд өгж тэгж махыг нь идүүлээд тэгээд дан яс үлдэнгүүд нь ясыг нь бутаргаад бүр нунтаглаад тэгээд цацч бүр юучгүй болгодог. Энийг нь болохоор тэнгэрийн оршуулга хэмээн үздэг юм байлаа. Энэ нь болохоор төвдийн тэр шашны урсгалд бол амьд бие махбод бол ингээ хэрэгцээгүй болсон тул ингээ бус амьтдад хоол хүнсүүлж дуустгаа гэсэн нэг тиймэрхүү нэг утга учиртай зам үйл юм байлаа. За тэгээд ийм тэр хүний чинь өнгөрснийхэн дараа тэр гар хөлийг нь тастаад тэр амьтанд жижиглж өгөөд байгаа хүнийх нь мэрэгжил гэх юм уу тэр ажлыг нь хийдэг хүнийг бол рогиоп буюу дараагийн төрөлд зуурчлагч гэдэг юм билээ. Энэ хүн нь болохоор цалин нь болохоор нэг хүн эд бат хийхэд юм уу бэлэн болгоход бол $13.5 авдаг юм байна. За энэ ч юу гэсэн үг юм бэ? Монгол банкны шарч 3568 байгаа юм байна. Өнөөдрийн түнгээр долларын хэмжүүл. За тэгэхээр нэг 48,168 гэхэр чинь нэг Монгол мөнгөөр бол 48,000 гаруй төгрөг юм байна. Энэ нь бол тухайн төвддөө бол маш их мөнгө юм байна. Тэгээд нэг өдөрч хичнээн хүннийг ч эд бат хийдэг юм тийм ээ. Тэгэхээр овоол 90 мөнгө авдаг юм шиг. За тэгээ ямар хөлөг байх вэ? Ч бүглүүтэн хүний эдэрхтэн тастаад өдөржингөө тастаад зогсно гэхээр. За манай шагнад бол баг өдөржингөө харчвал шүнжингөө дундхай байгаа зүгээр хачин болгоод өгдөг тийм ээ. За тэгээд ергээд нэг монголчуудын
асуудалтай ирээд оръё. За Биржевский гэдэг одоо нэг Оросын эрдэмтэн одоо өргөд аялагч гутам зүйлсийг оршуулгын газар харнаа гэсэн одоо бүтээлтэй. Энд одоо нас нөхцөсдгийг нохой шувуунд хайж өгч идүүлдэг. За ясаар дүүрсэн энэ газрын сүүдрэн зөвхөн хүний махаар хоолдог нохтын сүрэг юм а. За шин зохицоос ганц 2 цагийн дараа юу ч үлдэхгүй нохой хэрэг элээ идэж дуусгана. За өргөд нас барагчдыг одоо өргөө гэдэг ч юм бол юу байгаа штэ нийслэл хүрээг өмнө нь бол одоо өргөө гэж нэрлэдэг байсан юм билээ. За өргөд нас барагчдыг авч явах хүмүүсийг гаргасан гэрийнхэн дэрэгдээс л ноход дагаж яваад одоо 50 гутан л шууд идэж эхэлдэг гинэ. За нөгөө ил тавиад эхэлчихгүүд тэгж байгаа юм байна тийм ээ. Тэгээд амар юм байна л да. Эдгэрийг нь бол алгасаад яваа. За тэгээд Обручи гэдэг хүний тэмдэглэлд бол за Орсын суугчид нь за хүрээний нийслэл хүрээний те өргөөгийн Орсын суугчид нь хамаг хог угаацсаа гэр хашаанаасаа гарангуут хайчихдаг. За ноход баасыг нь оролцуулаад идэж болох бүхнийг иддэг тул хүмүүс амьд байх боломжтой болдгоо. За энэ нохтын хувьд одоо явган зэвсэггүй хүн бол зүгээр хоол хүнсэл гэж ойлгох өднө. За туулын хөндийн баруун хэвгийн уулсын хундуйн хонхорт одоо монголчууд нөхчөксдөө тавих бөгөөд за ойр орчмын нөхөнд үүрлэх ноход тэднийг иднэ. За би чулуулгын судлахаар уруудах гэтэл одоо консул хоригдсон. За энд Оросын иргэн бүрээд эмхтэйг ноход мориноос нь татаж унгаа идсэн гэдгээ. За морин гүйж ирсэн агаад за хайж явсан казакууд хувцсны өөдсүүдийг л олсон гэжээ. За Макски гэдэг хүн болохоор за монголчууд нөхцөгсдөө нохтод идүүлж байгаа да одоо дэндүү тасаж өөрөө оршуулахыг бол хүлээн авдаггүй болжээ. За өнгөрсөн зууны 80-аад онд одоо Монголд Оросын шууданг харгалзаж явсан казак Немчино одоо нуур зуурдаар нас барсан. За өнгөрсөн 100 гэхэр чинь за 1880-ад оны үед юм байна л да тий. За оршуулах газар хүсгэд нутгийн ноён Оросын оршуулгын газартаа оршуул өөр газар оршуулбал гай авчирнаа эсвэл ил тавьгээ зөвшөөрөөгүй. За энэ үхнээс үзэхэд одоо Нарийн ямагийн домог Монголын хувьд хэрэгжиж байжээ. Гэтэ уг кино шиг уянгийн хайдлын байдалтайгаар биш натурал байдалтайгаар одоо прагматик хувилбараар хог дээр авчиад хайчдаг нүхтэй орхиод нүчгдэг байсан гэж. За юм уу ч. За энэ ч одоо үн ч юм удлаа ч юм уу те. За нэг ийм тэмдэглэл бичсэн байна. Гэтэ энэ тухайн үед одоо Монгол бол туйлдаа хүрхийн ирээр хүрчихсэн одоо үнэхээр одоо ядралтын туйлд үнэхээр хүрчихсэн байсан ядруу байсан үеэлтэй бас магадгүй те. За энэ түрүүнд орж ирдэг энэ Нарийн ямагийн домог гэж яриад байгаа. За эн чинь бол яг болсон одоо бодит явдал байдаг. За бүр кино хүртэл байдаг энэ чинь. Зүгээр Каны пистол наадмаас хүртэл билүү шилдэг киногоо шалгарсан маш том кино идэв шүү. За та бүхнийг үзээрэй бүр амар кино байгаа тэр. За одоо 19-р тухайн үед одоо 19-р зууны үед л одоо Японд болж үйл явдал гаргад тийм а. Яадаг вэ гэхээр тэр чинь бүр за би энэ зураг хөргийг тавьчих. Бүр тийм нэг өндөр настай болсон ээжүүд өвгцүүл энтрээ өндөр дээр Нарийн ямаа гэж уул руу одоо өөр хүүхдүүд нь аваачиж тэндээ шууд тавьж орхиод тэнд нь одоо нас нөхцүүлдэг. Зарим нь бол уул муулнаас тийм шидэд нас өнгөрүүлждэг тийм амар кино хүн чанарын кино байгаа. За тэгээд тэрийг нь бас зарим хүмүүс тайлбарлахдаа бол бүр өндөр настай болсон одоо эдгэхээргүүдийн өвчин зовлон туссан тийм ээж аавудаа аваачиж орхисон гэсэн тайлбарыг бас тавьсан байт юм байлээ. За тэр бол үнэхээр яг нийгэм цаг үеийн хэцүү байсан идэх хоолундаас ахгуулал те өндөр наслаад авах хэцүү байсан тул тийм үйл явдал хийсэн гэсэн нэг кино байдгаа. За тэрний тухай бас хальт оруулж ирсэн байна. Тухайн үеийнхэн тэр Японы цаг байдал, нийгмийн амьдрал нь тэр нэг тосгоны амьдралын тухай өгүүлдэг юм аа тэр чинь. Үнэхээр хэцүү тийм цаг үе байсан болохоор тийм одоо өндөр настай болсон ээж аавыгаа тэр ууланд аваачиж тавьж өнгөрүүлдэг байсан тухай харддаг байгаа. За ер нь нэг үзчихэд за эцэг эхийгээ улам хайрлах тухай бодол бол тархинд өөр ирэхгүй шингэндээ асал нэг нулимстай хутгадаг кино байд юм а та бүхэн үзээрэй. За эргээд одоо нэг үндсэн сэдвлүүг оръё. За тэгээд тухайн үед чинь нөгөө өргөөд бол хүний мах иддэг тийм ноход бол бүр учиргүй олон болчихсон байсан. Тэгээ шөнө орой морой ганц нэгээр явах бол ямар ч боломж байхгүй. Тэгээ явах юм бол одоо баригдаж өгөх нь тэдэрт бол халуун болно. Тийм тухайн үед бол үг хүртэл гарсан байсан байгаа. Ард иргэдийн дунд. За өдөр нь бол номын дуу тасрахгүй
урал номын дуу тасрахгүй, өвч нь бол нохойн дуу тасрахгүй гэж одоо хоорондоо ярилцгадаг байсан байгаа. Тэгээ энэ Орсын эрдэмтэд хүртэл ингээд дуу чимээгийн сонсож явахад бол тэр өргөд бол юу шөнө болохоор тийм далайн давлгааны чимээ мэд хүртэл нохтууд нь тийм хоцож үлэлддэг байсан гэсэн тийм тэмдэглэл үлдээсэн байт юм байлаа. За тэгээд бас нэг ингэж байгаа маа. Энд чинь тухайн үед нөгөө нохтууд нэг их эрлийцжээгүй гадаад дотоодоос нохтууд одоо их орж ирж эрлийцжээгүй цулдуу одоо нөгөө Монгол банкардуу нохтууд их байсан. Тэгээ том одоо савг дэлт Монгол банкарч одоо ямар айтар савг дэлттэй сүултээ хурцөгтэй билээ. Тэгээд одоо том хар тийм нохтууд байсан гэдэг яриа байдгаа. За тэгээд бас нэг юм байдаг юм аа яриа байдаг. Энэ нь болохоор монголчууд ер нь нохой хүүхдийг хааллах сайн гэдэг нь шүү дээ. Тэгэхээр нохой хааллах сайн гэдэг болохоор ер нь нохойг алж нэг их устгахыг хэмэлдэггүй байсан. За тэрнээс бас үүдэлтэй ингэж бол маш ихээр үрдсэн гэж байгаа. Тэгээ өргөө одоо хүрээндээ хүртэл одоо нохтуудыг хүртэл хооллох, багсах зүйлээр хооллох, унтлах үе бас байсан гэж зураг тэмдэглэл төртлүүлсэн байдгаа. За энэ одоо айтер их нохтуудтай болчихсон үед нь за 1920-оос одоо 21 оны үед ч одоо Монголд одоо сайн муу нэрээр 90 муу нэрээр л үлдсэндээ зайлвал за нөгөө галзуу баруун өнгөр гэж хүн чин гараад ирж байгаа. Баруун өнгөн Штенберг гэж хүн чинь одоо Монголд ороод ирж байгаа. Одоо Оросын хаант Оросын үеийн хүн шүү дээ. Одоо цагаантай хүн гэсэн үг. За тэгээ энэ ч бол за Балтийн тэнгисийн тийм герман гаралтай хүн. Тэгээ Оросын армийн дэслэгч генерал хүн байгаамаа. За тэгээ Оросын иргэний дайнд оролцож одоо улмаараа 1920-с 21 онд одоо Монголд Богдаан төрийг сэргийх зорилгоор Хятадын амин зэргийн эсрэг дайны үйл ажиллагаа амжилттай зохион байгуулж Монголыг одоо гамингуудаас чөлөөлсөн маш их алдаргаа биетэй хүн байдаг юм аа энэ хүн. За тэр далимаар энэ чинь нөгөө нийслэл хүрээ чинь бол одоо нөгөө өргөө нийслэл хүрээ чинь хот нөгөө хогоороо дүүрчихсэн тэгээ золбин ноход мохтор бол өстой дүүрчихсэн байхад нь энэ баруун өнгөр гэж энэ хүн чинь бол маш том цэвэрлэгийг хийж өгсөн юм байлээ. За хог шалбаагийг нь бол бүгднгээр нь одоо цэвэрлүүлээд тэр золбин нохтыг бол ихэнхийг нь устгаа тэгээ цухтаалгаад бол маш том цэвэрлэгийг хийж өгсөн гавьяатан хүн юм билээ. За энэ хүний чинь ер нь дандаа харлуулах тийм хагис хэрцгээ энтергээд за эн чинь бол бас л Монголын түүхэнд бол юуг нь бол ер нь маш том гавьяаг байгуулсан байгаа шүү дээ. Тэр өвчнөө босч чадахгүй байсан, тэр гамингаас чөлөөлөгдөж чадахгүй байсан зүйлийг нь энэ баруун өнгөрн гэж хүн чинь орж ирэнгүүтээ одоо цэвэрлээд одоо ангижруулаад өгсөн байгаа. Тэгээ энэ монголчууд чинь яг нэг зөвлөх хөдөлсөн юм л да. Энэ үед нь бол тэгээ түүхий чи хүмүүс тийм янзаар ярина. Хальт тийм сонссон юм аа уншиж мэдсэн юм байхгүй, хальт сонссон юм аа өөрийнхөө зүтгээд идэг тийм нэг сонин хүмүүс бас байд юм аа тийм түүхийн тал дээр. За тэднэртээ тэгээ маргалдаад бол угаасаа сунжраад дуустдаггүй болохоор нэг маргалдаад авах шаардлага байдаггүй. За энэ чинь Оросчин дотроо зөвлөлт Орос улс тэгээд одоо хаант Орос улс гэх нэг хоёр задарчихсан хоорондоо дайччихсан байгаа. Тэгээ баруун өнгөрч одоо Монголд ирээд одоо Монголын гамингаас чөлөөлөөд Богдханыг одоо хаан залангуудаа тэгээ байж ах үед нь большевикууд орж ирээд одоо тэгээ тэрнтэй нь одоо манай Сүхбаатар Шинжээ эдэр нийлээд эдгээр чинь монголчин нэг энэ Оросын хоорондын нэмзэлтэн дээр нь гоё ухаалаг ажиллаад үлдчихсэн байхгүй. Тэнгүүдэ баруун өнгөрийг нь тэр одоо коммунистууд бариулаад явуулаад тэр юу гэдэг үлээ Новосибирск гэдэг үлүүдээ цаазаар авсан гэдэг үлээ. Нэг тийм түүх болоод дуустдаг юм аа. Энд дээр нэг монголчууд бол нэг айтар гоё тоглолт хийгээл гараад ирсэн гэд ойлгож болно. За би тэгээд энэ Оросыг сайн Хятадыг муу энэ төр гэж нэг үзээд байдаггүй. Нэг Орос Хятад гэж нэг олон улс эдэр гэж нэг юм сүжирээд байдаггүй хүн байгаа. Гэхдээ энэ хүн бол ер нь Монголын түүхэд маш том бол гавьяаг байгуулсан хүн юм аа гэдгийг мэдэж аваасай гэсэндээ ярьж байгаа юм аа. За тэгээ энэ нэг хүн ил тавих тийм ёсыг бол ингээ одоо ойлгож байгаа юм. Энэ төвдөөс орж ирсэн гаралтай ёсоо заншил одоо зан уламжлал гэх юм уу тийм зүйлээ гэдгийг одоо ойлгож байгаа. За тэгээд энэ ил тавих ёсоо чи ер нь байлгасаар байгаад 1955 онд одоо Маршал Чой болсон одоо хуулиар баталж одоо ил задгаа тавихыг бол хориглосон юм байна. Гэсэн ч одоо нэг хүүхдийг одоо юмд боож уул хадан дээр тавих те хайр цаг савнд хийж энд тавих явдлууд бол за баруун аймагуудад бол байсаар байсан бүр одоо хожуу алга болсон гэж
үлдээсэн түүхэнд үлдээсэн байдаг. За тэгээ эртнийч гэж дээр хүмүүс ярьдаг байсан л да. Намайг багт ч гэсэн настай хүмүүс ч гэсэн хүмүүс ярьдаг л байсан. Хүнийг ил тавьдаг. Тэнгүүд нөгөө зуны халуун малгонд хүн чинь хөөгөөд хэвччихсэн байсан хүн чинь босоод ирээ суучихсан байдаг гэд. Өчнөө тохиолдлууд би ер нь сонсч байсан. Тэгээд ер нь дэлбэрдэг нөгөөх нь хөөсөрөөгөө дэлбэрдэг. Яа өстө хүн амир энэ бодхоос амир тийм юмнууд их л сонсч байсан. За тэгээд хүний ясны тэр паспортоос болоод гэрэлтдэг тэрийг нь чөтгөрийн гэрэлж гэж ярьдаг гээл ам дамцнаа. Тэгээд нэг 9 шидийн яриануд байдаг да. За энэ нэг хөөрхөн юм байна. Би одоо энэ зургийг нь тавья. За Африкийн Конго улсын Пана бодхийг гихчээ нэр одоо төвдийн их багшийн хойд дөрвөр тодорсон одоо Африкийн анхны хүн боллоо гинэ. Хөөрхнөхөр. За энэ би зүгээр энэ расист арьс өнгөөр ялгуурлах үзэл биш шүү. Зүгээр л энэ хөөрхөн санагдаад ер нь та бүхнийг үзээсэй гэж бодоод хуваалцаж байгаа юм шүү. Тэгэхээр элдв тэгэхс тийм үзэл бол байхгүй. За тэгэд нэг энэ удаагийн маань дугаар нэг иймэрхүү богинохон дугаар байлаа. За дараагийн би ярих дугаараа сэдвээ шууд яриад хэлчихье. За би энэ цөөвөр чом гэдэг амьтны тухайд үнэхээр олон хүн асууж сургалж байна. За би энэний тухайд бүр галзуу тийм мэдээллүүдийг бэлтгэж гисэн байгаа. Тэрийг та бүхэнтэй хуваалцснаа. За хэд хэдэн санал тавьсан болохоор би хийж байгаа юм шүү. За тэгээ та бүхнийхээ тавьсан саналыг би уг нь ихийг нэцэхгүй дугуулын дурахгүй гэдэг шиг тэгээ баг багаар оруулаад явж байна. За тэрийг бас ойлгоорой. За тэгээд энэ нэг миний нэг хоолой өвчин энэ хоолойдоо би өвчтэй юм л та. Хоолой өвчнгөөр маань их дооёолж тав болох хүмүүс их байна. За яг тэгээ буйнаараа болгоё гэж бодож байна да. За мөн би энэ саяны сэдвүүдээр энэ Нараямагийн домог гэж тэр Японы домгийн тухай домогтой ойролцоо түүхийг ярих гэж байгаа боллоо. За монголчууд ч гэсэн эрт дээр үед одоо аян замд явах за хожим ч гэсэн одоо нэг өндөр настай аян замын аяд аахаа байсан бүр хөдөлчихсөн хүмүүсээ яадаг байсан одоо тэр голт залах тийм ээ ачаам барих энтрийн тухай ярих гэж байгаа юм боллоо. Өөрийн мэдлэгээсээ ярих гэж хагаад унш тэмдэглэсэн мэдээллүүдийг ярих гэж хагаад боллоо. Энэ одоо хит үндсэрхийг монгол хүн хийж яахгүй ихгүй гэсэн айгуул тийм үзэлтэй хүмүүсээс байх тэднэрийн давчлаад ороод ирэх байх гэж бодоод орхилоо. За баяртай.